За та бүхэнтэй уулзч байгаадаа баяртай байна. Тэгээд Солонгост амьдарч байгаа монголчуудад зөвлөгөө өгөхөд одоо манай монголчуудын халдварт бус өвчин буюу эрүүл бус хоолтоос олсон үүдэлтэй өвчнүүд бол нэлээд түгээмэл байдаг. Ялангуяа одоо хоол боловсруулах замын илэрний C вирус, B вирус, хеликобактер бүрийн талаар товчхон одоо мэдээлэл өгөхийг би зорилоо. За хеликобактер нь болохоор зэрэг нэг 20 мм орчим урттай юм хорхоо хүний бие дотор хоол боловсруулах зам ходоод бүдүүн гэж нарийн гэсэн дотор байрлаад одоо шимэгчлийн амьддаг юм хорхоо. Тэгээд байнгын шүлсээ ходоодны хаан дээр салтан дээр ялгуулаад за тэрс өөр хүн шүлс нь болохоор зэрэг ходоодны хааныг дотгш нь хонхоолгож ийддэг. За ингээд хоол боловсруулах замын одоо одоо хоол боловсруулах үйл ажиллагаанд бол сөрөг нөлөө үзүүлдэг, хихрэх, зогсуулах, тэгээд ам гашуу ойргох одоо янз бүрийн зовөр өгнө. За энэс урьдчилан сэргийлэх арга нь маш чухал. За хэрвээ одоо тийм зовөр өгөх юм бол эмнэлэгтэр очиад хеликобактерийн шинжилгээ өгөх хэрэгтэй. За бид нар бол тэрийг нүдээр онцлох боломжгүй, цуснд байгаа шинжилгээг хийгээд хеликобактер байна уу үгүй юу мэдэх хэрэгтэй. А хеликобактер гарсан тохиолдолд бол тухайн хүн одоо маш эмчийн зааврын дагуу сайн эмчилгээ хийх шаардлагатай. Яагаад гэвэл энэ олон дахин тахичихдаг. Нэг удаа эмчилгээ хийснийхээ дараа одоо эмчилгээний дараа ялангуяа хувийн ариун цэврийн одоо дэглэмийг сайн сахих, хоол идэж байгаа аяр тавга сайн ариутгын бодисоор угаах, одоо өөрөө тэр аяр тавга бол байн өөрөө хэрэглэж явах, бусдаа бол аяр тавга салхигүй байх тийм ээ. А 2-3 дамжлагаар бол аяр тавг халбах сэрэг бол угаах. Голдоо нийтийн одоо хоолны газар их үлчлүүлдэг хүмүүс хеликобактерийн үлчлэх магадлал өндөртэй байдаг. А дараагийн дугаард болохоор зэрэг гэр бүлийн энэ хүчилт одоо нэг хүн хеликобактертай байхад бусдаа хеликобактерийг халдварлуулдаг. Тийм учраас ер нь аяр тав хэрглэж байгаа одоо хоол хийдэг зүсүүдийг маш сайн фэригээр бүр хөөс өртөл нь угаагаад дахиж одоо савнгийн найрлалт олон дахин зайлаад ингээд хэрглэж явах хэрэгтэй. За хеликобактерийн эмчилгээ бол 3-ын эмчилгээ гэдээ манайхан ерөнхийдөө мэддэг дээ. Гэхдээ энийг одоо дэглэм сахихгүйгээр хэрэглэхээр зэрэг нөгөө хеликобактер устчаад нөгөөдөө тасалд олоод дахин дахин ингээд эргэж халбар авах тохиолдол дахиад үүсдэг. Тийм учраас завч эмчийн зөвлөгөөгөөр одоо хеликобактерийг устгах эмчилгээ хийх хэрэгтэй. За нэг удаа зөв эмчилгээг хийгээд 7-аас 14 хоног эмчилгээ хийгээд ингээд дэглэмээ сайн сахиад ер нь бол хүний уусан одоо аяр тав тоол идэхгүй байх хэрэгтэй. Одоо бохиг бол дамжуулж ажиллах ч юм уу тийм байхгүй. Банахан бас залуучууд тамих ингээд татсан мэтлээ амнаасаа дамжуулаад энийхээ татчих байгаа тамхийг аваад татчихэд. За тэр гэдэг бол халдварлах боломжтой. Тэгээ гараа сайн угаах хэрэгтэй. Гарын хүмсийг бол байнга тогтмол одоо цэвэрлж үйлчлэгээ хийхээс гадна гараа бол маш сайн угаах. Ер нь гарын ариун цэврийг сахиад байхад вирусын халдвар болон хеликобактерийн халдвараас бол урьдчилан сэргийлж бүрэн боломжтой гэж үздэг. Ингээд хоол боловсруулах замын эрхтний өвчтнүүдээс одоо дараагийн дугаар C вирусын халдвар байна. За C вирус, B вирусын халдвар ер нь дамжих зам нь адилхан. Нэгдүгээрт нь цус цусан бүтээгдэхүүн хэлсэн тохиолдол дамжина. Хоёрдугаарт нь болохоор зэрэг одоо шивээс хийлгэх, чихсэл болох тийм гоо сайхны ажилтнууд, косметик хангалтгай айлх энэ үед бол ПЦ вирусын халдвар бол дамждаг. За сүүлийн үед эрдэмтэд судалж үзээд вирусын халдвар ч одоо бас билгийн замаар дамждаг халдвар гэж үзээд байгаа. Тэгэхээр маань залуучууд өөрийнхөө халдвараас хамгаалахын тулд одоо билгийвчийг тогтмол хэрэглэх тийм ээ. Ганцхан одоо үнэнч нэг билгийн хавтал тавтгчтай байх ийм асуудал зөөсөөр тавигдаж байгаа. За нэг В вирусээр өвтөх юм бол тасн туштай элэг одоо өвчлөлтөд билэгний хатуурд үсгдэг В вирусыг бол одоо тоолдголоо заримд нь бо хитэн саяар өндөр. Тэгэхээр тэр бол вирус ингээд өсөөд үржээд
одоо биднээс юм нүдэнд харагдахгүй шүү дээ. Гэхдээ бол маш хурдан хугацаанд асар олон сая төгтлөн гэж өвчдөг юм. Тэгэхээр бэбэрсийг яг бүр устдаад болохгүй ч гэсэн ер нь төвчлийн дарчих хэрэгтэй. Тэний тулд бол илгээ харилжих хэрэгтэй. Зөв хооллоод одоо архтаас спиртний зүйлний юм төлөвийн ундааг бол ер нь хэрэглэх байх хэрэгтэй. Илэг бол нэг ёсонд одоо лабораторийнх нь бол ил хүний биеийг цэвшүүлдэг юм том одоо эргэтэн. Тэгэхээр энэ илгээ харилжих юм бол одоо хүн эрүүл урт наслах ёстой. Хоёрдугаарт нь болохоор зэрэг С вирус нь болохоор зэрэг бас цус цусан бүтээгдэхүүнээр голдод амьддаг. Ялангуяа шүд дахуулах юу шивээс хийлгэх одоо энэ ажилтны үед одоо халдвар авдаг. Тийм учраас С вирусын халдварыг одоохондоо бол Америк нэгдсэн улсад вирусын эсрэг юм гаргаж авсан гэж байна. Гэхдээ тэр маань Монгол хүний организмд хэр үйлчлэхийг мэдгүй. А ерөөсөө вирустай удаан явж байгаа л ерөөсөө илний хавдар үүсгэдэг. Хамгийн одоо тал үүсгэх чинь гэж үздэг л дээ. Тийм учраас энэ БЦ вирусын халдварыг илрүүлэх юм бол эхлээд вирусын маркерийн шинжилгээ гэдгийг бол өгсдөө. За энэ шинжилгээгээр вирус илэрх юм бол вирусээ тоололох хэрэгтэй. За тоолоод одоо хэдэн зуун саяар гарах юм бол тэрийг одоо вирусын өсөлт өвчлөлийг зогсоод иммунитик системтэйгээр эмчэд үзүүлж эмчийн зөвлөгөө хэрэглэх хэрэгтэй. Манайхны нэг муу зуршил байт юм л да. Яагаад гэхээр зүгээр яг эмч хүн тандаад, эмнэлэг тандаад ингээд эмчилгээ шинжилгээ хийгээд оншоо тодруулсан бол эмчилүүлэх юм орно. Зүгээр нэг тэр хүн тийм юм уу сайн басан гэж энэ хүн ийм юм уу сайн басан. Тэр чинь хувь хүн болгон өөр шал өөр өөр одоо мах бодод учраас тэр хүнд нөгөө хүн хэрэглэсэн эмчилгээ тэр хүн батд хэрэглэсэн эмчилгээ дорчид тарахгүй гэж болж штэ тий. Тийм учраас тэр өөрийнхөө одоо хувь яг энэ дэдалны хүний онцлог шин чанар амьдралын хэв маяг тий тэр халтурын их сурулж одоо хаанаас авсан байна хэд зэрэг утсан байна энэ бүх шалтгаанууд цаг уурын өөрчлөлт ч хүртэл холбоотой. Тэгэхээр зэрэг яг эмчэд үзүүлэл тэр эмнэлгийн өвчлөгийг болол авч эмчийн одоо заавар зөвлөгөөгөө эмчилгээг системтэй хийх хэрэгтэй. Тэгэл нэг өдөр эмээ уучаал маргааш нөгөөдгөө хайлчаал мартцсан. Өө би мартцсан байлаа. Би даалт ихтэй өвчтнүүдийг чсэн тэгэлдэ эмээ тогтмол дуушуу таа гэх юм. Өнөөдөр зүгээр амчин би уухаа мартцсан байлээ. Зүгээр хам би хэдэн өдөр уугаагүй. Тэгэхээр тэр нь өөрөө эрсдэл болдог байхгүй юу? Яг тэгэл тэр хүний саруулт өгөндөө зүрхний шигтээс өгөн эрсдэл үүсдэг. Тэгэхээр даалтаа бол байнга одоо талтын эмэгч гэдэг, ходоодны эмэгчтэй, илний эмэгчтэй эмч зөвлөө тэтэй хугацаанд унаа гэсэн бол тэр хугацаанд нь одоо өдөр тэтэй удаа ууж хэрэглээд тэгээд нэг өвчнө дамжруулах байх гэдэг. За, ер нь халдвараас урчин сэргийлэх арга хүн гараа одоо сайн угааж авах юм бол халдвараас 90-95% хамгаалж чадна гэж үздэг. Тийм учраас гараа уулах байнг угааж авах хэрэгтэй. За, усны хэрэглэсэн аяг тав одоо юм бол хоолонд идэхгүй байх хэрэгтэй. Боч үгэл нэг удаагийн хэрэглээний одоо аян халдвар бүхнийг хэрэглээд хайж явах хэрэгтэй тий. Эмнэлэг бол яг нэг удаагийн хэрэглээг бол хэрэглээд бас сурчиж нэг удаа л хэрэглэх ёстой гэж хайж энэ. Бид нар болохоор зөв нэг удаагийн хэрэглээний юм чинь одоо яг юм дахин дахин бас хэрэглэх гэдэг тий. Тэр учраас одоо өөртөө л хайртай байх юм бол өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалаад одоо бүх юм өөрөө төлөө хэрэгтэй. Ингэж бид нар эрүүл амьдарч, өвт наслж, баяр баясгалантай байх болно. Тэгээд та бүхэнд эрүүл инхий хүсье.